Эхвэр гишүүний одоо дараг албан тушаалтнууд өөрийнхөө асуудлаар цагдаад өгөхгүй өргөл гарахгүй байх тэр хуулийг бас би дэмжин л дээ. Ягаадгүй л одоо жишээ нь одоо улсын хурлын гишүүн боллоо гэхэд ямарваа нэгэн одоо янз янзын гүтгэлэг дурамжил бол тэртээ дэргүй одоо иргэд хүмүүсээс ирнэ. А тэр бол болгоныг одоо дайрч туулна гэж үзээд тэр одоо улс төрийн үйл ажиллагааг сонгоод явдаг. Тийм учраас одоо би ямар нэгэн байдлаар одоо жишээ нь одоо надыг гүтгсэн байлаа гэхэд хэвлэлийн байгууллагын хүн намайг гүтгсэн л дээ. Би тэгэхэд тэр хүнийг одоо ямар нэгэн байдлаар шүүхтөхгүйгээр өнөөдөр явж байгаа. Тийм учраас ийм зүйл ирнэ гэдэгт би огт эргэлздэггүй. А тэгэхээр хамгийн гол нь энэ одоо заалтын дагуу прокурорын хяналтгүй шүүхийн шийдвэргүйгээр хүмүүсийг торгоод байгаа гол учир байгаа юм л та. Тэгээ тэнд нэг тийм харгасэл бий болгодог, хүмүүсийг уйддаг. Тэгээ баахан явуулж явуулж байгаа. Тэгээд одоо асуудлын шийдээ торгоод шийдгээд байгаа тал хамгийн гол одоо асуудал байгаа. Олон хүмүүс дөнгөж нэхэн удаа 100 мянгаар торгуулсан учраас энэний зовлонг нь мэдрэхгүй байгаа. Ихэнх нь нэлээд одоо цөөхөн хэдэн хүмүүс 500 мянгаар торгуулод бариуцлах шийтгэл өөртөө эргэхтэр энгээ одоо ингээд олон нийтэд гарахтар тэр нь бас сайн хурж чадахгүй ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр би энэ заалтыг авч хайснаар одоо эрүүгийн хуулиар иргэний хуулиар тэртээ дэргүй одоо өөрийнх нь нэр хүндэд халдлаа гэдгээр одоо шэрэгүүн хуулиар онц ностоо гэмт хэрэгтгэж үтгэх юм уу ийм асуудал гарлаа гэдгээр гомдол гаргаад иргэний хуулиар шийдэх боломж нь бас нэгдүгürt байгаа. Хоёрдугаарт нь иргэний журмаар одоо миний алдар нэр хүндэд халдлаа гэдгээрээ гомдол гаргаад тэгээд шүүх тэргийн одоо үн зөв гэж үзэх юм бол дахиад миний алдар нэр хүнд тетэн дөрвний үнтэйгээд бас дахиад одоо хохирлоо нөхөмжлөх ийм боломж нь одоо бүрэн дүрэн байж хат ямарваа нэгэн прокурорын хяналтгүй шүүхийн шийдвэргүйгээр одоо хүмүүсийг торгож байгаа нь энэ одоо соёлт нийгэмд дээрэс нь эрхцүүд нийгмийн үед байж болохгүй л гэж би үзээд байгаа. Тийм учраас одоо энэ миний хуулийг төрүүчийн төсвийн хууль дээр гаргасан тэр уураараа бити одоо асуудал тандаж эсрэг санал өгөрөө гэж инквири гишүүнд зөвлөх байна. Баярлалаа.